өнөөдөр ярьцгаа асуудалтай болохгүй тийм уулын юм ярихгүй биш. Яагаад энд өнөөдөр өглөө орж ирсэн нэг хүнээс болоод асуудал өөр тийш иргээд байгаа юм. Би энэ бус намынхаа хүмүүст бас уриалж. Бид арай нэг жоохон зөв хөдөлгөөнт байх хэрэгтэй. Энэ хуулийг баталсан хүмүүсийн үр хөвгт энэ нийгэм дараагийн шатнд бидэнтэй зэрэгцээд амьдрын. Арай ч өөрийнхөө үр хөвгтийн нийгэмлүү гутал дүрсэн хууль хийчихгүй байх гэж бид хэлж байна. Миний яриаг сонсч. Өнөөдөр энэ үндсэн хуулийн энд яригдж байгаа зүйл дээр өглөө энд энэ хөргөө орж ирээд ардуу хоогоор хүмүүс дуудаад магаш нэг хитэн намын гараа үсэг цуглуулж байгаа шаардлага хүргүүлээгээр энэ хэсгийг дэмрэгч байгаа юм. Энэ байгаа улсуудын манангийн захиалагч үгээ загнаад. Би сандаа хэлж байна. Энд байгаа улсуудын манангийн захиалагч үгээ чилнэ өөрөөсөө инхүрийн захиалагч болох нь болох хэрэгтэй. Бид ингээд энэ улсууд ч цаг цаваан гаргаад хоёр өдөр хоолцоо гаргаад дайлаад хилцүүлэг хийе уулзъя гэдэг уулзалт чинь хийж хийгээр нь элдв хангаагаар байж идэн зүгэн хараа. Яаж усчих хүч юм бэ? Хилээд байдаг иргэд чинь 44% нь иргэд чинь ядуу байв. Асуудал шийдэхгүй. Тэмээ гэхээр ямаа гэдэг. Тэгээ бид нар атлаад өгнө гэдэг. Бид нар хаа хаана асуудал байгаа. Би энэ улсуудыг өмөрчих биш. Хүсээд байсан чаадад яригдаад байсан зөвлөлт уулзалт гэдэг юм чинь энэ 5 өдрийн хэлцэлгээр яригдаад явж байгаа юм биш үү? Сандаа тэгэл хэлээ л дээ. Би тэгэд нэг юм уриалъя. Хуулиа ингээд ямар ч улс төрийн намын хуулиа шинээр бичиж өөрчилж гээ наа. Болж гээ наа. Би нэг дэмжиж гээ. А бас хуучур бас энэ улс төрөөсөн зодог тайлчраа. Шинэ үе шинэ улс төрөөр бий болгоод ахнаар суудлаа тавиад өчхөрөө. Тэгвэл илүү нийгэм чи гоё болно. Ирүүл бол. Ингэж яаж манай улс урагшаа хөгжинө? Тэм учраас би энд байгаа улсуудаас маргааш ахад энд уулзсангууд өглөө 9 цагт уулзаад Пумаатар уулзаа гараа үсэг цуглуулаад тув талын амьдруулаад хурлын чинь хурл биш болгох гээд энэ хоёр бо хор хийх юм шиг. Тэрийг одоо болоо. Манайха болоо тоо. Хор хийх юм дандаа хор хийж яах гэж байна чи. Улс төр чи ялцлаа шті. Чи ялцлаа. Улс төр улс орн чи ялцлаа гэж та. Тэг ийм хүмүүжлтэй улс би яг үүндээ энэ хинтийн болчих гэж удаа. Тэг ийм улсуудыг гаргаж ихэр чи ард түмэн яаж идэх юм? Энэ улсуудын болгоомжтой бол өөрсдөө энэ хинтээс илүү гэдгийг харуулдаг болчих Монгол өөрчлөгдөн. Ингэж яаж энэ улс орн өөрчлөгдөнө найз удаа. Энэ улсууд толоомын дөрвөн цохох эрхэн байна. Бид нар 1000 орлог хийж чадахгүй. Гэхдээ тэр толоомын дөрвөнд нь ялдах ухааныг бид гаргаж ийж Монгол урагшаа явна. Одоо болий. Хэрвлий. Магаснаас асуудлаа аргументид. Тэгээ яг сэдвийн өрөнд ярьсан юм. Би өөрөө санал хийж байгаа. Энд чинь санал хийх юм гэхгүй. Тийм учраас би эрхийн дагуу санал хийж байна. Ингээд бүгдэнд нь амжилт хүсье. Ардуу хаагур бидний уулзалт хийгээ хор ингэдэг. Хувьсгал намынхад би нэг зүйл хэлэхэд ТВ-с телевизтээр намын хөрвөтэй үндсэн хуулийн талаар мэдгэцгээд би бэлэг. Хинэн хууль мэдгийг ярив. Дордуулын 7 өөрчлөлтийг хийхэд намын хөрвөгөө бүлгийн дарга гэсэн юм. Баярлалаа. Yeah.